гэдэг аавдаа болон бусад хамт олонд нь цагдаагийн байгууллагын 100 жилийн айн баярын мэндийг дэвшүүлээд тангадын галт цөмгийн Монгол хүний зүрхний түлхээс мэндчилгээ болгоё. Би таван хоньтой гэр төрчээ, би таван тивтэй дэлхий төрчээ, би буурал түүхтэй Монгол төрчээ, би бурхад мэндэлдэг дорнодод төрчээ. Бойтогны минь хонх намайг хөлд оруулсан, ботхон буулиа намайг хэлд оруулсан, уухай гин гоо надад жигүүр ургуулсан, уртын дуу надад ухаан сараасан. Эвдрвээс бид хуваахын хүрдээ, эвлэрвээс бид өржүүлэхийн хүрдээ. Энэ бол миний зүрхний бичээс эвлэрсэн цагтаа монголчууд бид хүчтэй. Авдран дотроо судар минь багтдаг, атныхаа нуруун дээр гэр минь багтдаг, өргөө тоноор минь наран багтдаг, өнгөлцгөн дотор минь орчлон оршдог. Би дэлхийн хийвтэй гэрийн эзэн, би дээшээ заяатай буяны эзэн, би дээрээ нартай тэнгэрийн эзэн, би дээдсээс зайлахтай Монголын эзэн. Би таван хошуу сүргийн эзэн, би тал хангай говийн эзэн, би лустай хөх усны эзэн, би луутай хөх.